Сонсогч та бүхэнд орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 өдрийн давгаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй өг яриа ноновчтой ураатай 22-5 нэвтрүүлгийн 2025 оны 5 сарын 12-ны даваа гарагийн дугаар шударгад бэлэн боллоо. Студид хөтлөгч Чамцаа Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтрагчаар Медопол имлэг, Туркийн тэргүүлэх их сургуулийн цогцлбор имлэг, мөн илүү хоолыг хамтдаа туулий Ровила брендийн дугуй хамтран ажиллаж байна. За, орой мэнд хүргэе. Мэндийг бүгд өнөн хүргье. Бороотой өдрийн мэнд. Тийм байна. Бас бороо ороод. Тэ. Би яг зохиуллаа бороонд. Тэглээ те. Мөндөр ороодсон шүү дээ. Аим том том ширхэгтэй мөндөр. Нэлээд том. Сүүлдээ тэр чинь нөгөө нэг юу яагаад юм бэ шүү дээ. Толгой дээр буусан чи өвдсөн. Тийм шүү дээ. Чанга хатуу ид шүү дээ. Ярилт. Юу ч яриад байгаа. Би одоо яриад байгаа. Чихвч нэг сонь сонсогдоод байгаа. Нэг юунд уурхаад орцсон байгаа юм сонсогдож байна. За. За, ингээ хамгийн ихэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгнө мөрхөн хочийг хэлж орж ирнэ. За, тэгээ алтан дүрмээ танилцуулъя, тийм ээ. Та гар утасныхаа спикер чихвчийг унтраагаад радиогоо унтраагаад холбогддог шүү. Тэгээд хамгийн ихний сонсогчийг хамт опи. Байна уу? Байна уу? Байна уу? Байна, орой минь. Орсон хоо байна. За, тийм байна. Аа, ам их чи багт орлоо. Багтаа ямар нэр өгөх үү? Аа, бүх модлууд цэцгэлэх байна. Монс цэцгэлэх цаг. Монос Монос цэцгэлэх цаг. цэцэглэх цаг. За, на анх удаа гоё өгж байгаа гоё нэр үгүй юу? Монос. Цэцэглэх цаг. За. Бэлэн үү? Байна. За, үү. За, үү үсгээр эхэлсэн өгүүлбэр зохиох юм байна. За. За. Зохиогоорой. За. Үү. Үү, үү. Үнэн Үнэн бат. Үнэн За. бат. Үүл. Үү, үүл. Үнэн бат үйл яасан. Аа, Аха. Үнэн бат үрлээг үнсээд Мм. үүр хөвчнөөсөө юу үүр хөвчнөөсөө юу гаргаж хө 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 Үзэм үзэм өгөхөд өгөх гээд байна те. Үзэм үзүүлв. үзүүлв. Үнэн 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 бат үү дээр гараад үүл үзүүл үзүүлж үзмээ үзв. За. Үзмээ үйл үзв юм уу? Аа. А, үзэм нь одоо хүний нэр болчих юм шүү дээ, Тий, тий. тий? Аа, за за за. За за за. За, болж гин, болж гин. За, холбогдсон баярлалаа. Хорог сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогчийг байна уу? Орой минь сайхан амарч болсон уу? Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? За, манай дарга Чанцаагийн багт орсон. Ямар нэр өгөх үү? Адар. Адар. За, бэлэн үү? Адар гэж өгч. За, билээ. Д. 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 Дархан гэхэд ордог Д юм байна. Тий. А, за. Дин динсма данханд дарас Динс. дүүргээд Дүүргээд. долгормоод дамжуулав. Аа, ёо, ёстой дэж өгөл болчихлоо шүү дээ. Данхан дарс дүү. Данхаар оол гэж шин. Тийм байна тий. Сонсог дээ. Дарханд дэмбэ, дэмий далчганаад аа далд далдрав. Амар юм би. Давруулаа ич за бүр. Алга болох юу явуулах гэсэн чинь далдрахаас өөр юм байхгүй юм байна. За, далд ороод. Хоёлоо гэхдээ айгүй дайггүй л ойлгомжтой л үг зохиочлаа шүү дээ. Тэгсэн тий. За, тэг. Нөгөө багууд нь айгүй дайггүй л шүү дээ. Тэрээс үзэм үзүүлсэн шүү дээ. Бүр тэгж ярих юм бол. За, холбогдсон баярлалаа. Баярлалаа, арга За, сайхан. баярлалаа. Орой сайхан өнгөрүүлсээр. За. За, эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогчийг би байна уу? Өмнө байна. Дараагийн. Байна уу? Байна, орой минь хий холбогдсон бэ? Орой минь дээ Бондгор байна уу? Оо, за. Бондгор. Манай Бондгор ойрд орж ирэх юм багч вэ? Харин тийм ээ. Тийм тий. За, Бондгор ам их чимэгт орсон. Бэлэн үү? За. Д. А, Д-г саялсан тий. Сайн хэлсэн. Г. Г гинэ. Ээ. Ганган ганц шимэг. Аа. Гангстер гутал. Ганган ганц шимэг гангстер гутлыг яах вэ? Одоо өмсч болохгүй юм тий. Гайхуул л гайхуулч л та. Гайхуулаа. Оо тийм гайхуулаа. Гангстер гутлаа гайхуулаа. Аа. За ганан ганц юм гангстер гутлыг гайхуулаа. Ганаа галууга гангануулаад гудамжаар гэлдрэх үү? Гэлдэрч болно л доо. Гудамжаар яах вэ? Харин гудамжаар нэг юм хиймээр байна те. Гангануулаад гунхуу. Гудамжаар гунхалч л та. Галууга дагуулад гэсэн. Галууга дагуулаа явж байгаа юм. Гангануулаад? Гангануулаад. Тийм тэгээд галууга дагаал гунхч л дагуулаад. Гунхч. Тиймэрхүү л алхдаг үстэй. Галуу шигээд бөхсөө аялал ингээл нөгөө галуун цуугаар явж байгаа юм шиг тэгэл гунхч л та галууга дагуул. Тийм байна, тийм байна. За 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 за. За. Баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За. Галууга нэг тийм энийг юм хиймээр байгаа х. Галуудаа юу хийж болох вэ? Энд ингэсэн шүү дээ. Гэрлээ гинт гүлэг гуйгаад гараад гүйчихв гинэ. Гүлэг гуйгаад? Гүлгөө гээжж болох юм байна тий. Тийм, гүлгөө гээчээ тэгээд гараад гүйж хайна гэж үү? Тий. Бас тийм байна тий. Үг байдаг үлээ. Баггүй шүү. Байна уу? Байна. Байна орой минь. Орой минь. Өөрөө хун цагаан хайр уу? За тийм бололтой. За манай багт орсон бэлнэ үү? Байна уу? Байна уу? Байна. За сонсож байгаа үсттэй. Бэлэн үү? Аа за. Утсан тасалтаад байгаа юм аа? Тийм ээ утсан. Одоо гадаа орчлоо. Аа за за. За бэлэн үү? Бэлэн. Аа. Аа ёо чихэр хүртэл. Аа. Оо. Онцгой Оги онцгой онгоцонд ороод оги онцгой онгоцонд ороод өнгөрөв. Отхон онцгой дээд зэрэглэлийн онгоцлол. Отхон онцгой онгоцноос очиход олон олныг онцгооруулан нэг тийм бүхий нэг цар тайлбарлаж байгаа юм шиг. Олноос онцгой түмнөөс төгөлдөр гэдэг шиг юм болох гэж. Онцгооруулан очих гэж онголзуу. Онголзсон. За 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 цаг дуусчээ. Баярлалаа хаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За энэ вайны улаан өнгө ямар өнгө лээ даа гэдэг. Вайны улаан гэдэг нь энэ үсний өнгийг хэлж байгаа. Ийм өнгө байдаг юм аа. Шинэ өнгө гаргаж ирлээ гэнэ. Шинэ бишээ байдаг өнгө. За хамтран ажиллагчид танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Медапол эмнэлэг Туркийн тэргуулах их сургуулийн зогсолбор эмнэлгийг танилцуулъя. За Медапол эмнэлэг нь Турк улсын Истанбул хотод байрладаг хамгийн том хүчин чадалтай их сургуулийн зогсолбор эмнэлэг байна. GCI олон улсын эрүүл мэндийн магадлал итгэмжлэгдсэн Туркийн эрүүл мэндийн сайдын эмнэлэг байна. За Монгол дахь төлөөлөгчийн газар Улаанбаатар их дэлгүүрийн баруун талд төв зам дагуу байрладаг Голомтын бизнес төвийн замын эсрэг талд гэхээр шууд ойлгомжтой болчих واخ. За тэг ирсэн зочдын хувьд машин зогсоол санаа зовлтгүй мөлий эдний ингээ зогсоолтой. За тэг эдний төлөөлөгчийн газар Монголд дэмжлэгдэх боломжгүй, өвчтөе оншин тодорхойгүй. За эсвэл гадаадад дэмжлүүлэхийг хүсэж байгаа хүмүүсийн хувьд хамгийн тохиромжтой сонголт болно гэж хэлэхэд бол хэлдэг баха. Яг үнэ. За нэг үн төлбөргүй тээврийн үйлчилгээдэг Стамбулын онгоцны бодлоос тосон эмнэлэг болон байрлах газарт нь хүргээдэг үндэг буцаагаад үдээд хүчдэг байна. За мөн байрлах газар буюу зочид буудал, захиалга, түрээслэх байр олоход дэмжлэг үзүүлчин. За онгоцны билет, визний үйлчилгээ буюу Turkish Airlines-тай хамтран ажиллаж байгаа учраас удахгүй нислэгийн өнгөлтэй билет захиалах боломжтой болж байгаа юм билээ. Ингээ 30 хоногоос дээш хугацаагаар эмчилгээ хийх бол эмнэлгээс урилга гаргаад визийг ажлын 2-3 хоногт гаргуулад өгнө. За тэгээ бүх төрлийн эмчилгээ, мэргэжсэн эмч нар ажилладаг, онцлог эмчилгээний зөвлөгөө үнэгүй. За Монголд төлөөлөгчийн газар шинжилгээний материалаа өгснөөр мэргэжлийн эмч нар таны оншийг нь хянаж үзээд шаардлагатай нэмэлт эмчилгээ, шинжилгээний одоо арга зам тий. Аа тэгээд зардлын мэдээлэл болон эмчилгээнд зарцуулагдаж байгаа хугацааны талаар мэдээлэл хурдан хугацаанд ингээ өгөө өвчтэй юм билээ. Тэрнээж мэргэжлийн орчуулагч бас айгүй чухал байдаг. Нийгмийн орчуулгын үйлчилгээтэй. Тэгээд яг анаахын орчуулга гэдэг маань одоо би бол өөр орчуулагч шүү дээ. Аа бас нэлээд хүнд салбарлалтаа хэцүү дээ одоо орчуулах. Тэгэхээр яг ийм мэргэжлийн орчуулагчтай байж таны өвчнийг тэг илүү сайн ингээд тухайн одоо эмчид ингээд тайлбарлаж өгнө л гэсэн үг. Яг үнэ. Холбогдох хосын дугаар нь 99 99 19 96 99 19 19 6 гэсэн дугаар байна. Сошиал хаяг нь Medpol SGMN гэж хайхаар мэдээлэл нь гарч ирэх нэ. Баярлалаа. Хамтран ажилласан Medpol эмнэлэг Туркийн тургиулагч их сургуулийн цогцлбор эмнэлэг байлаа. Баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна. Орой минь. Аа байна. Аа орой ийм байна уу? Ийм ээ. Оо, ийм нь бас ойрт холбогдоогүй тийм. Оо Тийм байна. ойр толгойд. Тийм ээ. Та хэд ч юм уу ойрт холбогдоогүй хэд маань холбогдож байгаа юм шүү дээ өнөөдөр. Тийм байна. За, Бороо Чанцаа. ороо гэл. А харин тий. Аа, бороо оронгууд манай дөрөв өчөж байгаа юм шүү дээ. Аим ороод. Та хоёртой ярьж ямаар игээ. Аа. За, Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? Бэлэн бэлэн. За. За ил. Оо, ил гэсэн үү? Ил. Ил. За. Ил хэсэг юм уу? Тэлэр хэсэг үг зохиох юм байна. Аа, энэ их дээр юу зохиочлаа? Дундаа ламхай юу гэдэг лээ? Ил хэсэг ч одоо. Ламхай. Манай хүн баха ил хэлж ирээ. Сая хараал үг хэлэх гэж штэ. Өөрийн мэдлгүй. Баахан хүний нэр Айгу буруу хэлчихв. Яши зүгээр. Аа, лувсаа, лувсаа лардтай аа лүнжингийн лүнжингийн луунтай Лавшаа лавив гэл. Аа тий яг зөв лавшаа лавив тий. Луунтай лавшаа лавив. Луунтай лавшаа. Яг зөв яг зөв. Өөр илээр нэмэх юм юу байна? Луунтай лаврын навчтай навч орчих юм байна тий. Лавртай навш юу лээ лавшаа. Лавшаа лавив. Маш идэх юм уу? Тийм навш гэж шин хар хараагаад байгаа юм ааш. Ил чинь жоо Уурж хэцүү юм. муурлаад байгаа юм ааш тий. Ил амар гисэн юм. Яг хараал лавив гарч ирчих гэл. Аа. Энэ хоёуланд нь л тэгээд байгаа байж магадгүй магадгүй. Духан дээр ганц нүдтэй хүнийг хэлдэж шүү. Ямар юм бэ? Тэр хараалын өгч юм. А тийм үү. Өдөл хэлчих үү? Тэгвэл би хэлчихье л да. Хэлчих л да. За баярлалаа юм байна. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За Дараа дахиад холбогдоорой. боломжтой бол ярьж байгаарэ. Ярьж байгаарай. Өвөл санд шүү бас. За Фери шатаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй наа. Өнөөдөр чи ховрын хүмүүс орж иж байгаа юм гинэ. Тийм байна. Өстой харин тэглээ дээ тэглээ нэрээ. Ойр толбогдоогүй. Энэ та хаанаас сэтгэл уншаад байна? Би таны унших сэтгэл юус харахгүй байна. Би зохиогоод унших. Гайхаад юус хар. Тийм Нэг юм уншаад байхгүй юм. Вино мино юус харагдахгүй хаана. Байна уу? Би Байна уу? зохиос. Аа. Арай минь. Орой минь За яа холбогдсон байна. хандаа холбогдчих байна. Хандаа хоч өөртөө өг байгаа юу? Үгүй ээ. За өгөөрэй. Ямар хоч өгөхгүй өөртөө? За миний ер нь оюутан цагийн хоч Чинжима гэдэг намайг. Чин- Тэрийг өгч. Тэгэхээр одоо нэр болчихно хөө. А тэгэхээр хоч өгөх үү? Тийм одоо За сая- ямар хоч өгөх үү? Одоо энэ чинь ингээл хун цагаан хайр дарга бондгор гэл иймэрхүү нэртэй хүмүүс аваад шүү дээ. Аа. Тийм, тэгэхээр нэрнээс За, шал Тэгвэл бүлтгэр хатан гэ өгчдөг юм уу? Оо болж Боломжтой болохоор. тасархай өө. за. Гуйман бүлтгэр хамтаа холбогдож байгаа хаа. Нүд мүд бол өстой айгуу гоё байх нэ. Тийм. Аа зэ. Бүлтгэр алга нүдл байна. За юу лээ нүд? Та хоёрыг ярьж Юу л байгаа байна нүдл байна. нэрийг бичгтээ би бүлтгэр хана гэж. Сая өөрөө Яаж ууштай. байна? Яагаад хан уулсан? Өстой уучлаарай. Энэ энэ Т хоёроо энэ жоохон буруу өччихлээ. Яаж байна? Хатан нэрийг хан маань болгож Тан байна. боол би алдаа гаргалаа. Өндөр дээд угсаад гатан үний нэрийг хан болгосон байна. Мөхөс намаагүй шүү гэж. За бэлнэ үү? За ойлаа өгүүлбэр. За. За я. Аа. Яа гинэ. Хоя за. За яа. Ямаа. Яргуй руу яваад Мм. яаман дээр Яма яман дээр дээр ямаа дээр яргуй руу яаман дээр Ямнаас ямаа идэж ямаг нэ яргуу идэж болохгүй зөвшөөрөл авах гэж байгаа юм шиг байна. яаман дээр гараад уу? Шинэ яргуу гарсан гинэ хөө ямнаас тамга дарчулаа хийдэг. Нэг хэдэн яргуу харцсан байгаа. Яаман дээгүүр явлаа. А я ямаа яамныхаа дээгүүр нь алхачих байгаа юм шүү дээ. Ингээд та нар зөвшөөрөл өгөхгүй. Ястаа буруу юм бодлоо шээ. За л байж тэгвэл янжма янгэр ямаг яргуу Яргуу руу явууллаа. яргуу руу явууллаа. Ямааг уу? Тий. Янгэр ямаг Янгэр ямаг янжма хөөж болохгүй юм чи явуулчихл. Аа за за. Яамнаас зөвшөөрсөн. Юу санагдаад байна те нэг юм гоё зөөлхөн чи яргуур гоё явуултаа. Тэгээ ямаа тайгуу гоё ягаа тууж муугаад юм шүү Айгуу гоё ярьж байгаа. Яамнаас нь айгуу гоё өндөр зөвшөөрөл өгөө тэгээ яргуу руу явчих. Тий штэ. Тийм байна тийм байна. Тийм. Наа чи их тийм сонирхолтой байдлаар утга төгөлдрөг үлбэр боллоо. Яг нь яам зөвшөөрөл өгөхгүй байсан юм л та. Тэгээд манай хүн жоохон Яаман яам дээр жоохон удацсан. тэгсэн. Тийм байна, тийм байна. Турж өгөх гээд ахаар нь хөөгөө явуулчлаа. Ямар үнэмшилтэй ярьдیں та хоёр. Би тэр одоо яам дээр хэдий ямаа тоогоо явж байсан шин. Яргууны зөвшөөрлөг өгөөч ээ гэж те. Яргууны зөвшөөрлөг өгөөч ээ гэж. Идмээр байна. Яргуу уул нь бол Яргуу өгөөд ямаага самнах гээд байна гэд. Тийм байна. Тийм штэ. За Баярлалаа. баярлалаа. Хатанд холбогдсон баярлалаа. Ариу сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Ариу сайхан өнгөрүүлээрэй. За. За дараагийн сонсогч байна уу? Бүлтгэр Байна уу? хаан ороод ирэх үү байна байна. Орой минь. Орой минь хавгүй байна. Оо за. Ориг Ориг хулих байна уу? Аа ориг нь ориг нь. Чи энэ код модоо шууд хэлэх ёстой штэ. Харин тий. Тэгэхгүй бол бид тэр Өөрөөс чи хойш. нэг өдөржингөө хулигтай ярьсан байсан шүү. Олон харчуудтай уулзлаа. Өнөөдөр чи ямар Аа чи өсгөн дээр чацаа тэ өсгөн дээр нуурдаг штэ. Тий тэ өсгөн дээр үү? А тэгээ үсгээ Чацаа болохоор чи хин аавын болохоор чи өсгөн дээр хуурай байсан нуруу. мэдгүй ноён нуруу нэлээ юм хугарсан. Хуурсаа чи өсгөн тэ өсгөн хоёр дээр л хуурсан да та. Чи хээ тэ. Яаж ямар олон үсэг хэлж байна. Тэмдэглэж чадсангүй яг аль нь яасан гинэ. Чахаад хэлээ дээ. Болохоор чи өсгөн дээр. Аа за. Аавын болохоор чи өсгөн дээр хуураагүй юу? Чанцаа болохоор чи өсгөн дээр. Аами болохоор чи өсгөн дээр л гэж сонсогдоод байгаа. Ямар ч ялгаагүй те. Хойлоо чэ дээр нугарчаад байгаа юм шүү. За тийм л юм шиг байна. За бэлэн үү? За бэлэн. За. За иш Иш. Хоёлаа ишээр цоох нь шүү ханху. За. А шарав шалтан шампанзетэй юу гэсэн чи юу юу ямар шарав шарав гоноо. Шампан. А шарав шампаноор шалтан Шүршүрт шүршүрт Шүршүр шүршү. шалтан шүршүр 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 нөрөө шалтан юм шиг болоод шүү дээ. юу гэсэн чи гэдэг. Шарав шижиртэй Шүршүр. шүршүрт хоёр залуу Ялах гэдэг юм байна. шүршүрт шалт шалтангаа хасъя энэ заваарах гээд шүршүрт сэтг нэг а биш аа. Яаж сэтгэл бэлэх гэдэг байгаа иш. шивнэх Шивэн жолон шүршүрт орж шивнэх яаж. шүршүрт шивнэлтэй өгөх үү Ямар байдлаар газар шивнэлт гэдэг байгаа юм байна хоёр чи. юу яа Шарав. шан Шүрэн. шүрт а шүрээтэй Шүрээтэй яасан. Шүршүр шивнэлдв. дүр болчиход байна тавс дэш шүү дээ Оо. шарав ишээр хэнийг хэлж байгаа а шүрээтэй а шижигийн энэ иштэр ямар сонио өгнөд орж ирдэнэ. Шампаноор Аа. ингээ шарв шампаноор шүрээг шампандод Шавар шавхаанаас нь шавар шавхаанаас нь шалтлаа. Шүрээ бүр амар заваан байсан юм шиг байна те. Усанд оруулаад шампаноор угаад. шүршүү байж болдгоо. Биеийн шингэн самж шампаноор гусчих бүтэн бие. Йоо ёо өстө тэр наа чи бүр нүдэн дарагдчихлаа гэдэг юм шиг. Аа та яагаад шарв шүрээ хоёрыг төсөөлөд байгаа шүршүрт. Батараад. Чи өсгөн дээр уурдаг үл ярахгүй аргагүй наадах чи. Тэгэж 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 штэ. Чи ямар байдлаар гүний хөө төртэй өөр баясаа Инээлт минэл айгу зөв юм бол. Level up хийсэн юм шиг баг. Анги дэвшсэн юм Акс дүүшник одоо дараад ирсэн юм шүү. Айгу хорчин инээдтэй болсон юм Йоо өстө. Яаж юм нэрэ. За баярлалаа. За баярлалаа. За, орой сайхан өнгөрүүлээрэй. За. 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 За баяртай. Анхандаа манай хүн чи уус төрөөр л ярьдаг байлаа шүү дээ. Одоо ч ерөөсөө л Хүнээ байж. шүршүр чалтан л. Манайха ордонд гэдээсэн юм шүү дээ. Энэ Шал ордонд өөр л хүн байлаа та. За нэвтрүүлгийн дэмжин ажиллагчийг танилцуулаад өргөжлүүлье. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Ондоо аппликейшн дотор Boombox нэгдсэн байна. Тэгэхээр та Ондоо аппликейшнаас датагаа цэнэглэх бүртээ хүрд эргүүлээд iPhone, MacBook, AirPod, PC чихвч, ухаалаг цаг, Osmo Mobile TV, speaker зэрэг олон төрлийн эрхийн бичүүд байгаа юм байна. Аа. Их ч ядж чад үүлрөө. Ард нь нэг дөрөв л өгүүлж. Би яар бүгдийг нь унших гэдэг юм шиг гарна. Байгаа энэ цэг байгаа байхгүй. За дахиад уншчих. Та ондоо аппликейшнараа датагаа цэнэглэх бүрт хүрд эргүүлж iPhone, MacBook, AirPod, PC чихвч, за тэгээ ухаалаг цаг, Osmo Mobile TV speaker болон олон төрлийн эрхийн бичүүд гэх мэт 666 бэлгээс өөрийн болох боломжтой. За мөн өдөр бүр ондоо хэрэглэгчдэд нэг удаа спин хийх эрх олгож байгаа юм байна. За хэрвээ аппликейшнаа татаж амжаагүй байгаа бол шинэ хэрэглэгч болоод за 66 ГБ датаг бол бэлгийн авах боломжтой юм байна. Холбогдох утасны дугаар 1866 66 1866 66 гэсэн дугаарлал холбогдорой. Баярлалаа. Таних хүнсэн чи би яг ард нь байна гэдэг үгтэй үлдчихэв. Инээ тэрэ болтгоо дотор бүр анаатай энэ байныгаа уншчихгүй. Йоо нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Ондоо аппликейшн байлаа. Баярлалаа. Би Ондоогийнхан гоё шүү. Байн майныг өгөөд байгаа шүү. бас байна гэдэг үг үлдээж Надад байгаа. үлдээж байгаа айгу сэтгэлтэй байгаа байхгүй. Тэгвэл бол тэр үргэлжлээ тэр чигтээ дуусах гэдэг юм чи. За эфирийн шатаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Байна орой минь хий холбогдсон бай. За орой. За сонсогч радиогоо унтраагаараа давхар сонсогдож байна уу? Орой минь дээ. Орой минь дээ радиогоо унтраас нь Унтцсан яаж унтрац. ард нэг юм дуурал байсан та. За унтарсан юм шиг байна те. За хин холбогдсон байх хичээлээрээ. Аа, шөнийн залуу. Шөнийн залуу. Ой, нэг залах гэж өстой нэг алаан болох юм. Манай хүн бөө стресс та хоёроо дууссан авсан. Юу юу ил гэдэг. Шөнийн залуу шөн болохоор залуу гэдэг. Гэгээдэ гэрэлтэй хоорн авсангүй хөө. Төрөвчийн 7 хоног Бас алгасан. битээсээ уцаа авахгүй байхгүй. Сүүлдээ уцаа авч шидээд бүр уур хүрээд. Тийм үү. Бит хоёроос нэвтрүүлгээ дуусгаад утсаа эвдсэн шүү дээ. Шөнийн залуугийн дуудлагыг авч чадсангүй гэ. Амар стресс. Ганц хүлээдэг залуу гэж бит хоёр чи айгүй стресстэй шүү дээ. Гэхдээ яг залхал ороод ирэнгүүт шууд нөгөө сурчлагаа яг хийгээ явчих. Аа цалингаа авчих санаатай л хоёр юм. Амьдрах гал Зээл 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 төлөх санаатай энэгээр Тэгээд зүтгээл. нөгөөх нь сайхан дуудчихсан чи байхгүй салчин. Тэгээд араас нь ороод ирсэн. Йоо. ёо. За за. Сайн. За тайвшир тайвшир гүнзгий амьсгаа. Айгу гомдсон биш. Одоо гоё өсөг өгөн заа юу. Та хоёроо зөөлний тэмдэг дээр тавина шүү дээ би. За аятайхан өсгөөрөө. Аятайх ай дарамттай байгаа шүү. Жохон чүд дарамт байна да. Сайхан. Аятайх нь ямар өсөг юм? За бэлэн үү? Е авах уу хөө? За зэлэн. Е яаж юм хөө? Юу юу. Е ёо яаж юм тэгвэл? Ярма ямба гэж явж штэ. Хагас ий ч гэсэн байна л та. За яг к гүг. За к За. К дээр өмнө айгуу дайжиг өгүүлбэр зохиосон шүү дээ. наа. Кадр хэцүү шүү дээ. Болж исэн болж исэн. Хин карма Мм. кино кино театр кино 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 канада кино Карма Канада Канада кино Канада Канадыг Канад ч. Канада. Кадрат Кавтрат. кадрат кав кав гэхгүй. Яв гэдэг үг ахгүй кав кав гэж юу. Тэгээ яа нэг нэ карма Канадыг Канадад кав кав. Канадыг Канадад Канадыг үү? За за. Ка Карма а Копи дүү гэж болох юм байна. тийм ээ. а Копи дүү гэж болох юм байна. копит Тий, копи Карма кино копидод. Тий, Канадад Канада копидсан. Канадад копит Кино Канадад копидод байгаа юм уу? Юу яриад байгаа? Та өрчээрээс. Ой Юу ч яадаг шиг ахаа кана кана гайхал авч ирсэн. гайхалтай зургийг Ямар аваа. өөртөө ихтэй юм бэ? Кана Канач л та. Канан Канан Канадад Юу Канадад байгаа вэ? Түрүүнээс хойш 5 Канадчлаа шүү дээ. Юу Канадад байгаа? Канада кана кана Канада гэх. Яг та юу ч хамаагүй Канач л та. Тэ өөр кагар хэлсэн юмнууд Канадад шүү дээ. Ка Копот Кино кино Канад Кананар Канандо. Кино кино Копот Компат комбинзон Компаниас байгаа шүү дээ. компаник Канад. Ингээд яаж компани дотор юм Канадсан зүгээр юм шүү. Компани- Карма компанда киногоо Канадав ч юм уу те. Канад кино Канадахгүй л гэсэн. Харин тийм шүү дээ. Киногоо яах вэ? Киноны уг нь зохиол байгаа юм. Аа кино копито. Киногоо копидод Канад одоо. Дөрөв болоод дээ. Заавал Канад. Канадад компанда тэгвэл. Кана Кана Компанда Канада Юу ч Канадад Канадыг баах юм хэлж байгаа манай хүн баг 10 Канадчлаа шүү дээ. өөрөө Канад ажилладаг. Офс дээр нь маркетингийн хоёртоо туслуулмаар санагдтал Канад. Ерөөсөө элтрээс Канадад л байгаа байхгүй тий. Гэтэ яг нэг тийм юу Сэтгэл сайхан байхгүй. юм уу? Өстө айгүй Канад жүглээ шүү дээ. Тэ юу л шүү дээ. За одоо тайвширсан баахан Канад хэлээд. За за Канад дээр тайвширлаа. За за за. За баярлалаа. За тэгээд тэгээ жилийн дараа уулзъя хөө. Календер календер. Бид хоёр авнаа авна. Хичээж өгөх. Календер календер гэсэн. За баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Орой сайхан өнгөрлөө. За. Энд нэг юу орж ирсэн. За, юу? Комент. За. Харагдж байгаа юм болов уу яаж байгаа юм бол. Кино театрт кино театрт карма киноны компанита компот кананд үгэнэ. Юу гэсэн? За өгүүлбэрээ задлаа. За Кино кино театр театр бол биш биш. Энд чи театр гэхээр шал өөр газар болоод Тийм байна. Театрт гэсэн байна. Тийм ээ. Кино театрт Карма. карма киноны компанитайгаа компот канон. Киноны компанитайгаа карма компот канон гэж байгаа юм. Компотыг яаж канондох вэ гэхээр компото задлаа. Зургийг Нэг нэгээр тавиад. Бас болох юм Тийм байна ээ тий. тийм ээ. Бас яг уу. Болох юм аа. Карма Килиндрад Канад руу Канадхоор гэж цааш нь юу гэх вэ? Календар Календар даад гэж байгаа юм болов уу? Аа, карма календардаад Канад руу кинодохоор гэд цааш юу гэх үг нэ? Канон каноныг канондод канонд дунд нь копи дүүгсэн ганц үгүй Байж шүү. болно болно. Килиндер килиндер гэсэн. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Сонсогч холбогдсон байна арай минь. Аа байна, сайн байна уу? Орой минь Холбогдсон байна. төр хүү байна. Мөнчгөр хүү. Мгм. За. За хүү ах манай багт орсон бил нөө. Хүү ах. Хүү Ах байсан шүү дээ. Ирэхэд ах байсан да. Манай радио дээр ирэхдээ ах л байсан. Хүү да. ах уу. За хүү ах цаана юу дуурайд байгаа юм болоо? Бит хоёр Оо энэ Радио дуусан дууган бол уг нь би чив чив газар ганцаар Тийм үү. удаал байна да. Би тэр мэддэн шүү. Дуулдаал байгаа юм да. Би бараг үзээд идэв шүү. Тэр Ард талын бит хоёр шиг ярьдаг хоёр хүүхэн суудсан байна. Жохон нот уцсан бэлээ. Тийм үү. За, за бил нөө. За яас их ка гэдгийг юу? Йоо. Юндан юбгтэй Юбгтэй я юу Яаж байгаа юм өөр юндаг? А юндан юбгтэй юм Юм за юу юбгтэй YouTube чин YouTube-ээр YouTube-тлээ. Канад гэдэг шиг болдог ш. За бүр арай. юмжир юндан юбгтэй YouTube-ээс Оо ямар баасан юу Юу, юуса? юбг юулүрний а юу YouTube чин гэсэн л. юмчин юулүүрээр юмжрыг юулүүрдээ юулүрээр юу хийж юу юу за болохгүй байна. Юу юу гэсэн тэнийг юм байна. юмжир Юу юу юу. За, Юу юм байна. Хоёул юу вэ? Таваас дээш юм чи урд талд нь 3 удаа юу юу гэж хэлчих. Юу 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 юмжрыг юутай юундан юудэнгэ аа юу юулүртэй YouTube-тлээ. Юу? жоохгүй. Аа, жоохгүй. гарч YouTube дээр юм уу? тий. Юулүүрээ Юулүүрээ YouTube-т ч юм уу? юулүүрээс гадна юу байсан бэ түрүүн юулүүр Юулүүрээ юудантай YouTube-тлээ. Тий. Юу оо солонгос нэр гэж байна. Юу ч YouTube-ээр танилцуулсан юм байлгүй дээ одоо. Тэгсэл юм шиг байна те. Юундан Яас их гайхуулж байгаа. юу ч Юундан юмдэртэй юудэнгэ юулүртэй YouTube-тлээ. Энэ хоёр залуу хүүхэн учруулах гэхээр л голоор орж ирэл юулүүр яриад байгаа. Нэг хүүхэн бас нэмчих гээд үзээд Би байдаг. бас энд юм нэмэх гээд хүүхэн нэмэх гээд шүү дээ. Эсвэл бол тэгвэл юмжэр юудэн юундан юу юугу YouTube-дээр л унлаа. Аа ч болж штэ. Унлаа гэж байна. Унлаа Юу юугу юмлаа YouTube-тлээ. юм гэж төгсөж л доо. Юм. Юм яг зөв. YouTube-сэн юм. Тэ юундан юмжэртэй юу юугу YouTube-т юм аа. Оо яг зөв. Болж юм болж юм. Юу юу нүггүй YouTube-тчээ. Харин тийм юу ч ойлгохдохгүй наач ч болоо гэсэн. Би уг нь юм үсгэн дээр амар бэлдэж орж ирсэн байхгүй. Тэсэн үү? Мм за чин яг ингээд бэлдсэн гэдэг чи мэдчихгүй. Тэнгүүтээ юу өгчөж байгаа байхгүй. Амар юм. Нэр юм биш. За баярлалаа. За орой сайн өнгөрүүлээрэй. Сайн өнгөрүүлээрэй. За. Юу юу яасан юу гинэ? Юу гэдэг надад дүү минь ээ. За за шал баг өсрөөд явчихлаа. Кенгуру Канадад Канадаж Клипэнд кадрлжээ гэж штэ. Клипэнд кадрлж байна. Клипэнд одоо клипэнд тоглуулаад ах шүү Тийм байна, тий. Тэгвэл энэ кенгуруг зайлвал бодитоор нь тоглуулчихгүй заавал Канадаж. Байж Канад нь Чи угаасаа тэр дэлгэцэн дээр олигтой гарахгүй л гэдэг юм шүү тий. Тийм л юм байна. Юмжир дулам юбгтэй YouTube YouTube-тэж юулүүрээр юулүүрээр ямар юм гэнэ юулүүртүүл өгнө. Төргөн хэлэг устгах баг. Юбгтэй YouTube YouTube-тэж юулүүр юулүүр За энийг төргөн хэлэг дээр ам ихчэр уншуулна. Санаа зовлтгүй байна. Энийг авчий гэж. Аха. За ил хамтрагчдыг танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтрагчаар илүү хоолыг хамтдаа бол Равило брендийн дугуйг танилцуулъя. За Равило чанар ба үнийн төгс тэнцвэр. За хэрвээ та бат бүх удаан адилгээтэй 2025 онд үйлдвэрлэгдсэн шинэ дууг авахыг хүсэж байвал Равило таны ухаалаг сонголт болж өгнө. Канада улсын инженеруудын боловсруулсан энэ дуг нь Монгол орны эрс зэс уур амьсгалд илүү их тохиромжтой. Хэрвээ танд аюулгүй эдийн засгийн хувьд хэмнэлттэй дугуй хэрэгтэй байгаа бол Равилог сонгоод илүү хоолыг хамт татуулаарай. За үн төлбөргүй угсралт суйрлуулалт 24 цаг хийж байгаа юм билээ. Тэгээ нэмээд дээрээс нь худалдаа хоол бүрэн бэлэгтэй. За Sony Store Pay, Monpay зэрэг зээл аппликейшнаар авах боломжтой байна. За тэгээ Хойд Америкийн зах зээл зориулагдсан үйлдвэрлэгч учраас Монголын энэ эрстрес уур амьсгалд бартаа зам бага юу л рүү орж идэн доо. Айгуу сайн тохирсон дугуй юм байлээ. За тэгээ Канадын инженеруудын нарийн технологиор бүтээгдсэн олон улсын чанарын стандартад бүрэн нийцсэн ижил чанарын дугуйнуудтай харьцуулахад үнийн хувьд бас хямд байт юм байлээ. За тэгээ Америк, Канада, Европын зах зээл танигдаж түгээмэл борлуулагддаг юм байлээ. Манайхан бас мэдэх бах те тэр улсуудад амьдарч байгаа хүмүүс маань. За тэгээ жигд идлэгддэг бүтцтэй байлээ л. Тэгэхээр урт хугацаанд хэвийн гүйцэтгэлээ ингээ хадгалцдаг. Ахин дахин дугуй солих одоо шаардлага бол багасч байгаа гэсэн. За хаанаас авах юм бэ гэхээр салбар нэг нь Баянгол дүүргийн циркийн урд нарны замд байгаа төмөр замын музейд музейн дэргэд байрлах Сод Монгол шатхуун түгээгүр дээр байна. Хоёр дахь салбар нь Хавал дүүргийн Тэц дүүрийн зам дагуу Ярамгийн шинэ гүрнээс баруун талд байрлах Сод Монгол шатхуун түгээгүр дээр байна. За гурав дахь салбар нь болохоор Баян зүрх дүүргийн Батлан хамгаалгын их сургуулийн чанх ард нь Сод Монгол шатхуун түгээгүр дээр байгаа хнэ. Холбогдох утасны дугаар 77 99 99 77 77 99 99 77 гэсэн дугаарлал холбогдоорой. Сошиал хаяг нь Равила Tire Mongolia гэдэг хахаар гараад ирнэ. Баярлалаа хамтран ажилласан илүү хоолой гамч татуулын Равила брендийн дугуйлаа. Баярлалаа. За бид хоёрыг цалингаа автал хүлээсэн шөнийн залуудаа баярлалаа. Одоо сонсож байгаа шүү манай. Тийм шүү дээ. Нэг бадаа юм яриад л эхэлдэг. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна. Байна уу? Байна уу? Байна орой минь. Радио хамтраагаарай. Сайн уу? Сайн байна уу? Хин холбогдсон Йоо, бэ? баг 100 жил залгаж байгаа таашаа. Өөх 100 жил залгасан юм уу? Хин холбогдсон бэ? За, улаан бүч байна уу? Улаан бүч. Мгм. За, улаан бүч. Улаан бүч амын их чихэн багт орсон. За манай улаан бүч спикерээр яриад нүгүү юу? Яриа нэг жоохон цаана. А спикерээ болиулаад өгөөрэй. А за за. Оо ухаантай. Яг сайхан байна. Яг боллоо. За бэлнэ үү? За. За, чи одоо үсэг хэлээ тэгээ тэрүүгээрээ залгуулаа нэг үйлдвэр хийж байгаа Оо шиг яг бодож тэр байгаа юм. үсгээрээ эхэлсэн өгүүлбэр зохионоо Юм уу та нэг тиймэрхүү юм игээд амууд хоёр те. Тэр шиг иймэрхүү юм хийгээд Тийм битэр нэг тиймэрхүү анализ хийц орж иж шít манай хүн энэ нэвтрүүлэг дээр ер нь бол аа. тиймэрхүү юм байх шиг байна. За бэлнэ үү? Бэлээ. Аа үсэг. За бэлдээ. За А үсэг. Аа. Мм. Аа, за юу гэж болох вэ? Заавал аагаар ихсэн биз дээ. Тийм бүх үг нь аагаар гисэн байна. Альма авдраас Альма ажил хийгээд ааваасаа алим ав. хийгээд гэдэг нь Мм. хий болчлаа. Альма ажилласаа Альма ажилласаа аавын луга аа авдрыг авахаар гэх үү? Авдрыг авахаар тэгэхээр одоо явдаг явдаг мовдөг гэдэг үг оруулж болох юм болов уу? явуулахгүй л Тэгэхээр те чи яа хоёлоо. болчих? Авдрыг авахаар Одоо алцганд юм. Явж болохгүй. айлгүй талаач шиг. Юу гэсэн ч үгүй те. Тэгвэл альмаг хоёлоо нэг залуу хараад Альма ажилласаа аавын луга алхаад алим ав. Оо. Оо! Ёстой Зөв өгүүлбэр штэ. зохиож. Альма ажилласаа аавынх руугаа алхаад алим амтлав. Болж гинүү? Мм. А, болж гинүү? Харин болчих юм шиг. Яа, болчих юм биш үү? За гээ. Юм хэлээрэй. Аа надаар хүнлүүлэх гээд байгаа юм. Болоод байна болоод байна. Та хоёр чи хоорондоо л ярилцаа байдаг юм биш. Тэр өстө энэ хүнд аюу Гоё ярьсан. ай болж хойч өстө божигнуулчтэй гэж яриад тахран за болж гин болж гин Өстө суугаад. лаг зохиолж те. Тэглээ өстө гоё өгүүлбэр байлаа. Хөөе эсвэл энхүү Альма апу ажилласаа тараад аавын луга алим авахар алхав. Оо. Оо! Манай хүн ч бүр энэ талдаа мэрэгчсэн юм Ухааны шиг. ундраа юм биш үү те. Аа үсэн дээр мэрэгчсэн юм биш үү бараг. Тийм байж та. Аа үсгийг бадцсан биш үү? Тийм байна, тийм байна. За дараа холбогдож бас өөр үсгийг нэг базна байгаа. Мм. За. За холбогдсон баярлалаа. Ориг сайхан Баярлалаа. За. За. Яасан хэрсэн Тийм хоогүй ээ. тий. Энэ яг ирээдүйд манай радиод ажиллах юм шүү Яг дээ. тийм. За дараагийн сонсогч. Ано? Арамд Арай минь хий холбогдсон бай. оо тэнгэрээс сууж ирлээ. Үүлэн дээгүүр нисээ. Супермен. Одоо тэгээ энэ урт аа супермен. Аа би гайлаш. Тэнгэрээс бууж ирлээ үүлэн гэхээр ямар хаан дахиад эгүүрлээ. Мөндөр зөндөрт дайрагдаг гайгүй юу? Өө дээгүүр ниссэн шүү дээ. Аа, за, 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 онгоцохгүй шүү дээ. За супермен манай багт орсон. Ам ихч мөч рүү харалтгүй нааша нааша. Над руу хар гэж. Нааша нааша Оо, хоёулаа хатин хий. Гарч байгаа мó хоёр тишээ хялрал Хоёр танаас хоёулан гэж нэг. Хоёр нүдээс хатсан гэдэг. За бэлнэ үү? За билээ. За эрийг өгч байж байна. Оо Би тийм эр мэр авахгүй шүү, эрэгтэй хүн авахгүй гэдэг шиг эр мэр ав. За ир. И оо и ч бас хэцүү дээ. Ирээ авдаг гэж бараг. И И Инжинас тэр үг нь ч Инжинаш Индратай а илжиг илжиг ил илжиг оо энэ Инжинаш Индра илжигтэй эсэлт юу гэсэн үг мэдхгүй илжигний инж энэ хормоо гэдэг байгаа байхгүй Илжигтэй хормлог. А ингэж Инжинаш ирва а Яагаад ирва болж. За а их их илжиг ишиг илжиг ижилдэж Эрг өгч. илүү илүү Ихээр илүү илүү ихээр ихээр идэж идэж а илэлцэж илэлцэж илэрүү Яа тий энэ энэ хоёр нийлэхээр илжиг ишгийг оролдох нь яаж байгаа юм бол энэ бас насан турш өгдөг шиг айгүй айгүй сонсогч шүү дээ. Илэлдэж мэлэлдээд байгаа юм. чи айгүй онцгой сонсогч штэ. И ис а Испан Испаниас. Испан чисээр хэлж байгаа шүү дээ. Өө и урд нь тавьчлаа. Итали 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 Италид Итали илжиг ишигтэй инжинашиг ир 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 гэж. Болохгоор нь ир ир. Юу гэсэн ч үг ээ. тийм ээ тийм. идэж жохлон илүү их Аа уу. идэж За илүү илүү их Хөөе. илүү хидэж илүү их аа Илжгээ идүүлчихэж тий. илжигдүү илжигдэв. Оо тоглоом тоглоом. Тийм байна. Тийм Нэг бол шүү дээ. илжгээ идүүлчих болно шүү дээ. Энд наашаараа идүүлчихэж. Илжгийг. илжигдүү гэж болох уу тий Игч заавал идүүлгээд байна эндээс. Хоёулаа илжиг амьд үлдээх гэсэн боловч игч инжинааш төвлөг ажраас зүтгээд. Энд чинь нааш идүүлчихэж тий илжигний мах. Аль нэгэн заавал үгүй их гэдэг юм тий Аа. Оруулчлаас зүгээр л ээ. Энэ төр га тий. Илжгээ идчихүүлээс зүгээр шүү дээ. Гой гой үсгнүүдээс нь холдоод айгүй айгүй үсгэн дээр нь таарчлаа. Зүгээр ажгүй шүү дээ. Хоёулаа болж штэ. Болчлоо штэ. За баярлаа. За холбогдсон баярлаа. Одоо буцаад Ажил нислээ. амжилт хүсье. За нислээ шүү. За. Манай хүн гэхдээ нисэж байгаа ямар чимээгүй л байгаа юм да. Тэр хүнд эндээ өвөө гэж. За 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 за. За өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Энд хүргээ нэвтрүүлэг өндөрлөе. Студид хөтлөгч Чанцаа Амин, найруулагчаар Ундрах нар ажилласан. Нэвтрүүлгийн хамтрагчаар Медопол имлэг, Туркийн тэргүүлэх их сургуулийн зогсолбор имлэг, за мөн илүү хоолыг хамтдаа туулын Равила брендийн дугаалаа. Урагшлуулан та бүхэн маань шар шуун нэвтрүүлгээ хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.